Ангай айцхан явна гэсэн хэдэн тоглоо болдгоо вэ? Харин тийм ээ. Анхудаа явж байгаа шүү дээ би. Би ч гэсэн анхудаа явж байгаа шүү. Тийм үү? Тийм. Балетын гэж явж байгаа юм уу? Тийм, би ганцаараа явж байгаа. Чи Монгол үжиг ангиас явж байгаа юм уу? Тийм, тийм. Би гэхдээ Монгол үжиг ангиас солисон шүү дээ. Биш, ямар ангид орсон юм? Оо, Монгол үжигийн чичиргэн ангид орсон байгаа. Хүш. Урчин ойр хүрдгүй. Яаж ба? Мэдгүй ээ, намрын ажилд анхудаа явж үзнэ гэж бодсон чи сэтгэл хөөрөөд сэрэлзээ дунддгүй. Сэрэлзээ. Арай гэж нойрны юм уу гэдэг нь нам унтсан шүү дээ. Яста сэнийнт хөрөнгө жижиг. Нэрлийн онцлогоо. Аа, за за. Хүш. А, чи намрын ажил дээр очие ямар ажил хийж бодож байна? Оо, би намрын зүгээр будаагийн секретарь байж дээ гэж бодоод байгаа ш. Хөө, ямар гоё юм. Би галтгоонд ажиллана. Яаж байгаа? Хоолоо хийчээд нөгөө хүмүүстэй зөөж өгөөд буцаад галтгоор гүгэл гэж явна гэж бодож байгаа. Тэгэл намрын халуун нар чад. Яадгийн. За за тооц. Оо, бид тусыг дагуулж явах багш ирж байна. Энэ багш дагуулж явах юм уу? Тийш үү. Хоёр их юм үзүүлж байна да. Яа за хурдтай санги ачуул очсон шүү тийм ээ. Харин. Хоёр их юм баам уу? Тий. Бурчин ач. А? Шан байцхан уу? Шан таашаан байна уу? Чи яд яах гэдэг юм бэ ш? Доошлоош тоглосон. Ош. Бүжин бүжин коллеж бүжгэ анги ойдонд мөн үү? Мөн. Танаа шургуул ач 3 ойд гэж хэлсэн шүү дээ. Нэг ч аа нам бэ ш? Ирж явах уу? Муш ань цаг мага барихгүй байлаа шүү дээ. Нарбат гэж хин. Би вэ? Анжор гэж хин. Би. Тэгээ мөгшаах чи айсан бөөш. Харин тэр мөгшаах нь хайж би айж битгий бөөш. Яа да яа алдаад ам бөөш. Гөлё. Багшид нэрийг харъя да. Багши эн чи мөгшаах гэж штэ. Та яага мөгшаах гэдэг юм. Тэгээ яа дим бөөш. Хүм мөгшаах гэхэр өөдөрт дараад мөгшаах гэдэг хаа. Мөгшаах эн ирж байна. Чи яа да чамга барилтаа бөөш. Яа да бөөш. Чи яаж хариуцахгүй байсан бөөш чи. Мөгшаах муу юм уу биш юм уу? Юунд өөдөрт тэний хүч нэлийн ардаа бөөш. Та надад амда хийсэн юм авчаад байгаа юм л дээ. Зүгээр ярьж байгаа нь шүү ош. Зүгээр ярьж байгаа нь юм уу? Майлаад аруу ш. Аа, төрөлх юм уу? За, майл багш та амжиж таньд уу майлаад аруу заяа. Сайн байна уу? Шаашаа мэнэ. Шаашаа. Чаа дахтаа нууш. Яваа чи. Багшид амжиж таньд уу майлаад аруу. Ахи ярдэг хоёр хүн таарсан л байна ш. Мөнх шаах. Шулуун цэцэг. Ямар маа? Шулуун цэцэг. Надад би ойлцсон. Ийм цэцэг юм уу? Ийм цэцэг юм уу? Чи яа та тэний мэдэн муутай мааш юм бэ? Шулуун цэцэг гэж хэлээд байна. Наад ярэг үүл төйчин зөрөөд байна. Яг гэдэг юм биш майлаар ойднуудаа зүгээр. Ингээд ярих гэж зовж байгаа юм бичгээр ойлгосчул яасан юм бэ? Тэгвэл чи тэ бичгээр ойлгох багш олж байгаа. За уучлаарай уучлаарай. Майлаад за ийм байш ууш. Та нартаа хамт байна штэ. Тамирын шургуулийн октод явна айлхш нь уу? Тамын ямар юм аа? Тамирын шургуулийн октод. Тамын шургуулийн октод. Майлаад орооч би олон хэлэхгүй шүү. За, тамирын сургуулийн юуны анги? Жудаг анги айлтад хамт явна айлхш нь ууш. Жудаа? Тийм ээ. За та нартаа айлын эрэг тайлгад чичг чөмрөш октод хайлж явна шүү айлхш нь ууш. Айлхш нь айлхш. Чи багшид амжаад аа. Удас нэг юм ойлгосонгүй. Чадах цэвэрүү гэж юу вэ? Чи ята ягд майлаад ам биш. Жижиг цэвэрүү гэж хамт хэлээд ам шүү. Аа. Цэцэг цэвэрүү гэсэн юм уу? Майлаад аа. Үншээд ойлгочих. За би та долоо хэлэхгүй шүү майлаад аа. Зао я. Та нар тэр хангаан бугшиг октод хайрлаж явна шүү айлхш нь уу? Хангаан буга. Тийм ээ. Хангаан бугшиг хангаан шоош октод байгаа шүү айлхш нь уу? Балиас мууш амны зүгээр Хоштой тамир чуул явахдаа яаж вэ? Ядрагатай юм байв ш. Танай хатчих мочж яах юм. Их болсон Монгол хэл маань энэ хүн дэр ямар юм хийсэн юм бол. Ярин ч ярин тамлж байна да. Харин шашин шумаа хийж байна. Ахтус алдави. Дэмжний ялдал юм хэмэл тоги. Тавхи чиди. Алдави. Хангай бох гэсэн үү? Хангай бох гэсэн үү? Хангай бох. Засан мэтхэн үү? Хамт явах юм байна шүү дээ. Мөнх сайхан. Жахлаа. Аа. Базар цэцэг. Би эндээ таарсан нэр байна. Мөнх сайхан. Индраниэл. Би эндээ агцсан нэр байна.
Нэг нь хөндөлдсөн бай. За, урд нь ачхан үйж юусан уу? Уу анхудаа явах чинь. Бид нар ч анхудаа. Гэтэ хөдөө горнолт хүний газар гүний нутгаа чад. Бидний үгэнд цаар нь олсон уу? За. Ойлгоо. Мөлчөө шид олон хөхтэй хагуулгүй юу чи? Уучлаарай хаа. Их чи. Чи одоо болоо чи хамт авчиж байгаа нэг нэг хотлоо болчихсон шүү дээ. Манайх нэг нам жиж өгүүлдэг шүү. Цүм шгэлэн шүү. Балцоож яасан муухай юм бэ? Хайсаа бүгдээ нэг газар очихчих ингэж хэрэлдэт хэрэггүй л биш дээ. Тийм биш дээ. Яй. Том биетэй мэс яасан игдүүтэй юм бэ? Намайг игдүүрүүлээч. Тэр бааш балиар тамирын шургуулийн октод ирсэн үү? Балиарс юм уу? Яг идэвхтэй ажиллаа чаг магаа барихгүй. Ээж амтч юу ааш? Юу юу вэ гэж таны бугнууд. Тэгээ юу шүртэй яа яндрал хэлээ тэр чинь гүнд амтлаад хааш. Таны шогоонууд. Майлаадаар мушаахгүй ааш. Шан байцгаана уу? Аа? Шан байцгаана уу? Багш та монголоор яриач. Английн бүрээдээр яриад. Тэр бол дарамтлаад ааш. Би монголоор яахгүй юугаар яах юм бэ ааш? Муш ямч. За ийм байшо. Айт нуда. Октода залууч үдэ. Тикэр. Юрхи шат энэ тушаалаар. Ой. Юрхи ямар ба? Шат. Юрхи шат иш байлийн тушаалаар. Шат оо шат амтдаа мөш. Майлаадаар өштгөө. За ийм байшо. Юрхи шат энэ тушаалаар. Уучлаарай багша. Та над амдаж хийсэн бохио арчаач. Тэгвэл нөө чихэлдсэн богчин гээ шүдэн чин зуураад шишшш гэж яриад. Та нада байлдаа тэгж олохгүй штэ ажилхан юмтай юм чи нэг нэг хайлж явах халамж явах хэвээр байгаа штэ өвш. Балиарч юм уу? Яа дээ тийг олчоод явах таа байгаа штэ. Бити хүнд авлаад байгаа танд олдох хэлэхгүй шөө ш. Чаашдгаа малиадаа уу. Юуны хий шаадын тушаалаар атрын 3 дахь айлын шарын хугацаатай явахаар авсан шөө айлч нь уу? Атрын 3 дахь энд ямар хугацаатай? Шар. Шар гэж ямар хугацаа? Чи мэдэн муутай юм аашин боо. Нэг шар гэж хамт хилээд байж штэ. Аа. Сунаад 2 бор 3 удаа болчихгүй байна. Би ч юм давтаа хэлэхгүй шүү мушаахан ууш. За ууш тэр наачаад тийш аваад бэлччихээ ой. Тэр машин тэрэгч ирсэн байна мэдүү. Ойлгш ойлгш. Чи одоо байлдаа яах гэдэг юм бөөш альтруулж давтаадах юм уу шанач. Тэгэж болохгүй ш та нар адилхан юм өдрчж яваа багшигаа худлаа шулуун муулаа ям байли та нар одоо тэгж болохгүй. Жаварч юм шанаа. Юу ист. Ямар ч гээгүүлэгчгүй ярддаг байна ш. За яв яв. Яцвай. Да очоо тэгэд үгэнд орно ш огтуд а. Ха. Эндра хэрэггүй орхич. Очиж чад тулч уулзна хадсан бацаана. Бас яцгай. Яма. Зилцэн 30-аар явах юм уу? Бенз байхгүй юм уу? Йоо. Энэ октодыг харж нэг дуу их хайрын санагчлаа. Ямар орчлонгийн сайхан хөөхнөт. Наа дама ама ама. Уу ама гэж. Хэрвээ зохиоч нь ийм усууд харсан бол яавч тийм үг хийхгүй шүү дээ. За за. Ажхуй дээр очиход өзүүлээд гээд л чи. Наа тэр. Харин дохот оо сонссон чи хамаг юм бодчихлоо. Яасан бэ? Бүтсэн бүтээгөө бүхэл хайруул санаанд орчихлоо. Харин тийм ээ. Оо, базраа. Чинийр анхныхаа харийн тухай энэ үед яриад өгчих. Тэгэж. Яах юм бэ? Бүтлгүй нэг сонин хайр. Ярил та тэр тусмаа гоё штэ. Зүгээр би ингээд нэг залуутай ингээд зүгээр мессеж хайрцдаг байсан байхгүй дээ. Очисан юу би саас чамаа хийгээд байгаа саас байгаа. Чи болооч тий яагаад байгаа юм бэ? Харин чамааг яхад дагаад орчоод авах юм ба шүү дээ. Юу гэсэн зүгээр л аман жимигэл байж байгаа шүү дээ. Ярааныг хүч цолруулаад тэр чи чамаа сонисоогоо хингэний чи болооч тий муухай юм би ямар. Муухай. За тэгээс чамааг чи болооч тий чи. Тэгээд л тааста би тэр чи баг 2-3 сар ингээд мессеж хайрцаа. Тэгээд нэг нэгэндээ хайртай болчихо. Тэгээд би нэг өдөр нөгөө залуухан манай аав чи хашаанч явлаад нэг өдөр тэгээд дуудчихгүй гэхтээ. Тэгээд байжсэн чи хонх дуурсан. Ямар хүн байгаад очиод ингээд дурангаар харсан чинь. Аймаг гоё тийм өндөр.
Амин гой залуу. Тэгэл би ингээл хаалга ингээл онгойлол гэсэн чинь нөгөө залууч ингээл харж яасна. Их чи охинтой чи уулзъя гэж авдаг байгаа. Яагаад тэгээс тэг бүх юм байна. Ээжи! Аалц, аалц. Адач, адач. Чи ямар муухай харгас алд юм бэ? Наад чи бодвол гэр бүлээд тижиж явсан аалц байлгүй дий. Муухай алах юм аа. Йоо, энэ антай харахад би зүгээр амар айнаас. За тэр яах вэ? Бид нар нэрээ эндээс очин готой олимпийн бэлтгэл гарна шүү дээ. Тийм үү? Тийм үү? Яандаа яанс. Манай базраал юм дуулгамаар байгаа юм да. За мэдхгүй ээ. Тэгэхээр тэр өдрийн тэнгэр мэдх юм байгаа үз яаж барилдах нь. Биш бид нар нэг сонирс нэг апрокт явж байгаа тий. Өө тий шүү дээ нэрээ. Амар халуу апрокс. Пээс тий. Тэс бүгдээ сэрүүцгээд ихтэй жахаа орсон тий. Жахаа ингээд оронготой яана матар гэж гараад ирсэн нөгөө талагаас чинь. За. Тэгээ дараа нь интро орсон. Интро орсноо яана матар гэж гараад ирсэн. За. Тэгээ би мэдхгүй ч гэсэн гупаалт нэгтэй тэнд чинь зүгээр ингээд хүүтэн кол аварсан ууж байгаа. За нэг сэрүүцээ тэгээ ингээд далдаа руу яваад орсон чинь баах матарнууд яана матар гэж устаасаа гараад ирсэн. За удаа тагс я аньга аньга. Хөөе. Та нарын эндрэний л аваач явж. Яна, яна, энэ хоёрыг яна. Арай л амир дурлчих. Ингээд дурлан гэж хэн санах вэ те? Харин харин тийм ээ. За ингээд ч удахгүй турж өгөх юм байна да. Биш чи яа дагаад гүгээд байгаа юм бэ? Хүртэн хаана байгаа вэ? Байж л байгаа шүү дээ. Хаана байгаа? Үгүй тэр майхны хажууд байгаа ч дээ. Хатгаа авчвал яах юм? Ямар аймаар дурлал вэ? Анх Улаанбаатар хотоос гарахад яалаасаа баг хийнийхээ үзэж чадхааргүй хан чаншил юм байсан. Харин тийм шүү. Бүрт арай л дурлчих. Яаж ийж байгаа энэ муу хоёрыг нэг нийлүүлчих юмсан. Харин тийм. Харин тийм. Яаж ч манай мөнхөө тоохгүй маа. Үгүй энэ дөрөө нэг жоохон эмгтээлэг байдг бол манай мөнхөө ч тоонол доо. Имэгтэйлэг биш тэ яатсан. Чи байгаа байдлыг харахгүй явж байгаа эднээс юм. Хүши. Та нар нэр бүжгийн ангилах ингээд байд бүтэ баахан октоттой ажилтэн чи та нар заримдаа ингээд сонин сонин алхаад алхаад байдаг штеп. Тэнийх нь манай эндра заагаад өчгөл дээ. Тэгэл болно штеп. Тэр жоохон имэгтэйлэг талаас нь ажиллаад өгөл дээ хөө. Тий. Хүш. Алхаанд чи бас олон янз үүдий хамгийн дээд хэлбэр нь ийм байгаа заяо. Харц дэшэ мөр тэгшгэн. Алхлаа. И. Ийм. Тэгэд багаас нь ихлээд энэ рүү хүрсэн. Базраа нэг явда. Оо яагаад цааш унах юм бэ нэс? Биш. Тэгвэл энэ дараа гэж очих. Тэг ил дандэр заа. Тэг тэг. Биш. Тэглээгээд яг тоох юм уу? Тоолгүй ядгийн. Найдвартай юм уу да? Найдвартай. Биш сэтгэл мэдэн штэ тооно байна уу тийм биз дээ. За тэгвэл явъя дуудая. Биш чамд чимхөр байна уу? Бага яг чаа. Зэрдгээ зулгая. Биш. Яаж хийж байгаа энэ хэрэг илрүүлчих заяо. Тэгээ би гитараа тавьчих дэрэ за. За тий хурдлаа өхөө. За. Яс ажлаа дуусгах чад амархан явж байна уу? Аа. Нэг юм асууч чи манай мөнхөд үнэн сэтгэлээсээ дуралчаад байгаа юм уу? Сүртэй юм би зүгээр найз нар шүү дээ чи. Аа, нүүр нь улаа. Заа. Яй. Оо, ашгүй ашгүй. Тэгвэл мөнхөө гэрлэр үрхэн зүв юм байна л да тий. Зүв юм байна. Гэрлээ ёстой гоё яг. Жинхэнэ эмхтэй гүж гэрлээ гэл хэлсэн. Айгуу гоё таарсан асуу тий. Харин чи тэр мөнхөө тэр үрхэж байгаа гэсэн гоё харагдаж шүү тий. Юу гинэ? Юу? Чи үрхтгийг яаж мэдчихэв? Юу яаж мэдчихэв? Би тэрийн юм уулзаад байдаг юм чи. Тий шүү. Орой болгон уулзаад үнсэлдэд их гоё харагддаг шүү. Тий. Бацнара. Би тарт нэг юм хэлэх гэсэн юм. Би үнэн хэл. Зөө. Мөнх сайхан намайг юусоо тоохгүй байна. Би байдаг чадлараа л хичээгээд байх. Надаас айж цухтаагаад байх. Би яац юу юм. Тэгэлгүй яах юм бэ? Чи ядаж эмгтэй хүн шиг байлтай өөрөө. Юу гэсэн би эмгтэй л хүн шүү дээ. Алхтаа тэгвэл яг чам. Зүгээр алхтаа. Тэ.